Баялаг бүтээгчдэд ирсэн дэмжлэг. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоон жирийн гишүүдийнхээ хийж бүтээж байгааг хэвлэл мэдээллээр тогтмол сурталчилж, тэдний өмнө тулгамдсан асуудлыг шийдвэрлэхийн төлөө хууль тогтоогч нартай байнга албан харилцаа явуулж, тэр байтугай хэвлэлийн баг хурлууд хийж, гудамжинд хүртэл жагсаж байсныг шударга иргэд олон мянган гишүүд, дэмжигчид маань санаж байгаа байх. Бид анх нэгдэж эхэлсэн өдрөөс хойш өнөөдрийг хүртэл үйл ажиллагааны эрчээ огт сулруулаагүй байнгын ажиллагаатай байгаа нь бидний бас нэгэн бахархал. Нөгөө тэгүүр энэ салбарт зайлшгүй анхаарал шаардагдаж байгааг сануулсан нэг хэлбэр гэж хэлж болохоор байгаа юм. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч доктор профессор Даваа Баяр. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос санаачлан гаргасан Бүгтэр жидүү номыг танд хүргэж байна.